За сайн байцгаана уу. За тэгэхээр өмнөх дугаарууд бол coin marketing 1 2 3 дугаар дугаараар бол coin marketing хэрхэн ашиглах вэ гэдгийг бол зааж исэн. Тэгвэл coin market маань бол портфолио гэдэг энэ зэсэн дээрээ нэлийн том шинжилтийг хийсэн байна. За энэ талаар энэ жижил дээр орё. За тэгэхээр бол өмнө нь бол бидний үзэж байгаар бол одоо портфолио нь бол ганцхан менютэй буюу за энэ ганцхан портфолио дотор та бүх асетудаа биткойн, монголын coin, ethereum мөдө бүгднгийн оруулаад бүх транзакшнуудаа бол хизээ авсан, хэдэн дүгүүргээр авсан гэдгийг бол ингээд оруулаад явдаг. За энэ дээрээс ингээд та өөрийнхөө ашиг алтагдлыг бол төвгүйхэн хараа явдаг боломжтой байсна. Тэгвэл одоо бол бидэнд бол боломж гарсан байна. За энэ маань бол нэгэн давуу талыг олгож байна. За энэ юу вэ гэхээр хэрвээ таны портфолиод буюу одоо coin-ууд маань За та мэдээж хэрэг тэгээ гадаадын Binance биржээс авсан ч гэж болно тэгээ CX IB биржээс авсан байж болно. За мөн адилхан та бүхэн маань бол дотоодын биржээс авсан коинуудаа хатуу болон зөөлөн одоо төрөвчөнд хийсэн коинуудаа бүгднгийн наривчлалтаагаар Англиа гэх юм бол тус тусад нь портфолио үүсгэж болохоор болсон байна. Тэгэхээр зүүн талд байгаа main portfolio Mongolian coins гэж би дүнгийн сайн нэмчлээ. За treasure hard wallet буюу таны хатуу төрөвч эсвэл create portfolio. За ингээд create portfolio гэдэг дээр дараад одоо юу гэдэг та бүхэн маань Binance дээр авсан бол Binance гэж бичээд а миний Binance бирж дээр байгаа coin-ууд маань бол тетэн төгрөгөөр авсан тетэн төгрөгөөс тетэн нэг нь ингээд бүгднгийн англиад оруулах create portfolio гэдэг англиад оруулах юм байна. За ингээд нийт ингээд эсвэл болоод одоо coin hub гэдэг юм ардаас авсан coin-уудаа ингээд бүгднгийн салгах чинь гэсэн үг. За тэгэхээр бол та бүхэн маш их наривчлалтаагаар одоо аль бирж дээр эсвэл ард төрөвчөнд хідэн төгрөгийн coin байгаа тэр нь маань ашиг алдагдал маань бол тус тусад нь ингээд англиад явчих болно гэсэн үг. Тэгээд одоо ингээд үүсгэсний дараа одоо миний нийт ашиг алдагдал маань бол all portfolio дээр буюу бүх portfolio дээр ингээд 27,000 за миний main дээр 24 эсвэл саяны үүсгэсэн Mongol coins 0 байна те treasure дээр 3,000 ингээд бүгднгийн ингээд нэмж хасаад бас дотгошоо нь ингээд ороод та бүхэн маань бол харах боломжтой юм байна. За энэ маань бол маш том давуу талыг та бүхэнд бол олгож байгаа. Давуу тал гэдэг нь бол яг хідэн төгрөгийн coin хідэн төгрөгийн ашигтай хаанаас авсан гэдгийг бүгднгийн одоо ингээд ялгаж салгаад оруулж болж байна гэсэн үг. Өмнө нь бол бид бүх coin-оо нэг портфолиод оруулад бүгдийг нэмээд тэгээд ангилдаг байсан бол энэ маань улмал та бүхэнд бол наривчлалтай амар болгож өгч байна гэсэн үг. За тэгэхээр бол та бүхэн мань all portfolio гэж менюгаар ороод за нэг create эсвэл manage гэд шинээр янзлаад ингээд шинээр үүсгэхэд яваарэ. За энэ болон бос хөрөнгийн зах зээл болон биткойн блокчейний хичээлүүдийг мөн финансын арилжааны хичээлүүдийг та бүхэн маань үзхийг хүсв. За манай хувьцаа цагийн мэн гэж ороод та бүхэн маань эндээс биткойн блокчейн, Binance-ийн арилжааны сургалт, хувьцаа болон анхны шатны дунд сургалтууд, за хөөгний санхүүгийн өрхийн төсвийн сургалтуудыг бол авах боломжтой. За ингээд анхааралтай байсаа баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.